Дараагийн мэдээг танилцуулъя. Индихэв Пакистаны харилцаа нэлээд ээдрээтэй байдалд хүрсэн байна. За үүний гол шалтгаан нь бол террорист халдлагатай холбоотой. За 2025-ны 4 сарын 22-нд Кашмир мужийн аялал жуулчлалын ихээхэн төвлөрдөг бус нутагт халдлага басан. За үүний улмаас Индикийн болон Балбын 26 хүн амнасаа алдсан. За энэхүү террорист халдлагыг үйлцэтгээд нь Пакистанаас гаралтай ийм бүлэглэл байгаа. За үүнтэй холбоотойгоор Пакистан Индикийн харилцаа нэлээд ээдрээтэй байдалд орж байгаа юм байна. За Пахалгам нэртэй энэ хотод бол террорист бүлэглэл халдлага үйлдсэн. За энэ одоо бүлэглэлийг одоо тухайн халдлагыг үйлдсэн гэдэг хариуцлагыг авсан байгууллага нь Пакистан төвтэй Лакшар Тайба гэсэн бүлэглэлийн харьяа эсэргүүцлийн фронт гэртэй ийм байгууллага юм байна. За энэ бол сүүлийн үед Кашмирийн бүс нутагт хүн ам зүйн их өөрчлөлт бол гарч байгаа. За энэхээс хүн ам суршуулах ийм бодлого баримталж байгаатай нь холбогдуулан эсэргүүцэж одоо тухайн халдлагыг үйлдсэн. За ингээд бол халдлагыг өөрөө үйлдсэн гэсэн хариуцлагыг бол өөртөө нэгэнт аваад байгаа юм байна. За ийм учраас бол энэ нөхцөл байдалтай холбоотойгоор энтгэх ус Пакистантай холбоотой энэ асуудалд бол усыг нь буруутгаж за тус улстай дипломат харилцаагаа нэлээд ээдрэгтэй байдалд оруулж байна. За мөн энтхийн зүгээс хэд хэдэн арга хэмжээ авсан байна. За тухайлах юм бол 1960 онд байгуулагдсан Индусийн усны гэрээнд бол оролцохгүй төр зогсоож байгаагаа мэдгдсэн. За мөн хоёр улсыг холбодог Багах бомтыг хаасан байна. За Пакистанд байгаа энтхийн дипломат ажилтнуудын тоог цөөлөх ийм бодлого баримталж байгаа юм байна. Мөн энтгэх улсад байгаа Пакистаны цэргийн аташаа нарыг хөөж явуулсан байна. За мөн зүүн өмнөд Азийн орнуудын одоо визний систем болох SAARC-ийн визний системийн дагуу Пакистаны иргэдэд 48 цагийн дотор энтгэхээс гарах юм тушаал гаргасан байна. За ингээд энэ бол хоёр улсын харилцаанд нэлээд ээдрээтэй байдлыг үүсгэж байгаа бол Пакистан улс ч гэсэн хариу арга хэмжээг авч байгаа юм байна. За тухайлах юм бол 1972 онд байгуулагдсан Силмагийн хилцээр гэж байдаг. За энэхүү хилцээр болон бусад бүх одоо энтгэхтэй байгуулсан хилцээг бол түтгэлзүүлнэ гэж сүрдүүлгийн арга хэмжээг авч байна. За энтхийн агаарын тээврийн компаниудад агаарын орон зайгаа ашиглуулахгүй байх, худалдаагаа зогсоох, энтхийн дипломатчдыг өөрийн улсаасаа хөөх ийм арга хэмжээг авч байна. За Пакистаны үндэсний аюулгүй байдлын хорооноос тус улсын усан хангамжийг тасалдуулахтай холбоотой асуудлыг тухайн одоо Индусийн усны гэрээтэй холбоотой гаргаж байгаа. За үүнийг бол энэтхэг улс дайны үйлдэл Пакистаны эсрэг хийж байна гэсэн ийм буруутгал анхааруулгыг хийж байна. За энэ одоо хоёр улсын хооронд өрнөж байгаа энэ хурцтмал байдал нь бол нэлээд аюулгүй байдлын хувьд бүс нутагт ноцтой байдлыг үүсгэж магадгүй байгаа. За яагаад вэ гэх юм бол хоёр улс хоёулаа цөмийн зэсэгтэй. За ямар нэгэн байдлаар хоёр улсын хооронд мөргөлдөө үүснэ тохиолдолд цөмийн зэсэг хэрэглэх ийм аюул тулгамдж болзошгүй учраас бол тухайн асуудлыг инхийн болон дипломат арга замаар шийдвэрлэхийг улс орнууд уриалж байна. За тухайлах юм бол Америкийн нэгдсэн улс, Их Британи, Хятад зэрэг олон орны удирдагчид хоорондын асуудлыг бол инхийн замаар шийдвэрлэх ёстой. За энтхийн одоо энэ Кашмирийн хэсэгт болсон энэ хүчирхийллийг бол буруушааж байгаа. За альва асуудалд бол төвчээртэй хандахыг уриалсан байна. За энэ үйл явдал бол Кашмирийн аялал жуулчлалд ихээхэн нөлөөсөн. За энэ одоо Кашмирт аялал жуулчдаг байсан гадны олон орны хүмүүс бол тухайн террорист халдлагатай холбогдуулан тухайн бүс нутгийг орхиж гарсан байна. За энтхийн эрх баригчдын зүгээс гэмт хэрэгтнүүдийг эрен сурвалжлах үйл ажиллагааг эхлүүлсэн. За Лакшар Тайба бүлэгтэй холбоотой байх болзошгүй ийм сэжигтнүүдийн тойм зургийг гаргаж олон нийтэд цацаж тухайн этгээдүүдийн талаар мөрдлөг явуулж байна. За энэ үйл явдал нь бол Кашмирийн бүс нутагт 2008 оноос хойш одоо үүссэн нөхцөл байдалтай холбогдуулан хоёр улсын харилцаанд үүссэн ийм ноцтой байдлын бол хамгийн сүүлийнх нь болж байна. За магадгүй энэ хоёрын хооронд асуудал хурцсан тохиолдолд зэвсэгт мөргөлдөөн ч гэсэн үүсэх боломжтой гэж үзэж байгаа. За хоёр улсын хувьд бол ийм зэвсэгт мөргөлдөөн өрнж байсан ийм түүхэн нөхцөл байдал бий. Тийм учраас бол үүнд бол маш болгоомжтой хандаж их бүрнүүд асуудлуудыг яаралтай намжаахын төлөө ажиллаж байгаагаа мэдэгдэж байна.